За юуны өмнө энэ чуулганыг зохион байгуулж байгаа аймаг орон нутгийн удирдлагууд хамтран зохион байгуулж байгаа байгууллагууд оролцож байгаа аж ахуй нэгж төрийн байгууллагууд зочид төлөөлөгчд та бүхэндээ энэ сайхан өглөөний мэндийг төвшүүлье. За бид сүүлийн 2 жил хүндхэн байлаа. Дэлхийн нийтийг хамарсан COVID-19 цар тахал гэдэг юм одоо биднийг бас нилээд эдийн засгийн хувьд туйлдууллаа. Өнгөрсөн хугацаанд дэлхийн нийтдээ хагас тэрбум буюу 500 орчим сая хүн энэ COVID-ийн халдвараар халдварлаж мөн одоо 6 сая гаруй хүн нас барсан ийм одоо гамшиг дэлхийн нийтийг бол нөмөрсөн. Эдийн засгийн хувьд, харилцаа холбооны хувьд, бидний аж амьдралын хувьд бол нэлээд өөрчлөлтүүд гарлаа. Зөвхөн Монгол улс биш, дэлхийн нийтээрээ одоо бас энэ хүнд өвчний үед бас сөхөрч хязгаарлалт, за мөн одоо аж ахуй нэгжүү зогсон байдалд орох, эдийн засаг сулрах одоо ийм хүнд үеүүдийг бол бид арайх гэж бас даван гарч байгаа ийм цаг үе байна. Энэ хүндрэлийг үргэлжлүүлээд Орос, Украины дайн гэж одоо бас хүнд асуудал одоо гарч ирлээ. Энэ зөвхөн одоо энэ бүс нутаг төдийгүй дэлхийн нийтийн эдийн засагт бас л одоо дахиад сөргөөр нөлөөлсөн ийм одоо хүнд үеүүдийн ард бид бас энэ чуулганаа бол хийж байна. Яалт байхгүй Өмнөгов аймаг бол энэ уулуурхайн одоо бүс нутаг. Тийм учраас энэ чуулганыг хийх нь одоо дамжиг байхгүй. Бид сүүлийн 2-3 жил одоо олон нийтийн арга хэмжээ зохион байгуулах юм боломжгүй байлаа. Манай аж ахуй нэгжүүд маань үйл ажиллагаа явуулах одоо боломж муутай байлаа. Одооноос одоо бас эдийн засаг сэргэж 20 цэрийн дэглэм тавигдж энэ одоо олон нийтийн арга хэмжээнүүд бас хийгдэж эхэлж байна. Энэ аймаг орон нутгийн зүгээс энэ арга хэмжээг зохион байгуулж байгаа нь бас нилээд ач холбогдолтой байхаа гэж бодож байна. Энэ орон нутагт Өмнөгов аймагт үйл ажиллагаа явуулж байгаа. Цаашлуул говийн бүсд үйл ажиллагаа явуулж байгаа. Уулуурхайн компаниудтайгаа бас уулзаж бас жаргал зовлонгоо одоо энгийн үгээр ярих юм бол ярьж ойлголцож мөн одоо тулгамдж байгаа асуудлуудаа гаргаж төр зөс бодлого шийдвэр гаргадаг төвшөндөө одоо хүргэж шийдвэрлүүлэх гэх мэтлэн бас одоо олон асуудлууд бидний өмнө байгаа. Энийг одоо шийдвэрлэх юм зорилготой байгаа бах. Нөгөө талаар бас орон нутгийнхаа иргэдийг ажилтай болох, орлоготой болох одоо энэ асуудал дээр бас олон анхаарч энэ чуулганыг бас хийж байгаа бахаа гэж бас бодож байна. Энэ хүндрэлийн дараа улс орон болгол одоо эдийн засгийн сэргээх гэсэн ямар нэгэн одоо бодлого хөтөлбөр боловсруулаад явж байгаа. Өөр өөрийнхөө орны онцлог тохирсон. Бидний хувьд бол Монгол улсын засгийн газраас шин сэргэлтийн бодлого гэдэг нэ бодлогыг одоо боловсруулж өнгөрсөн оны сүүлээр улсын хурлаар батлуулаад ингээд бол хэрэгжүүлээд явж байгаа. Шин сэргэлтийн бодлогод бол 6 том зорилтыг тавьсныг бас та бүхэн мэдчихв байх. Хамгийн ихэнд бол бомбын сэргэлт. Бид ер нь энэ хүндрэлийн үед бол гаднаас хараат байгаа юм байна гэдгээ бол бүрэн одоо ойлгосон. Өргөн хэрэглээний нийт бараа бүтээгдэхүүний 70-80% нь одоо гаднаас хамааралтай байгаа гэдгийг бол бид ойлгосон. Тийм учраас бид энэ хил бомбынхоо нэвтрэх чадвар, энэ экспортоо дэмжих чиглэлээр бас онцгой анхаарыг ялангуяа манай аймагт байдаг одоо гашуун сухай шивээ хөрөнгийн бомбынхоо бүтээн байгуулалтыг эрчимжүүлээ. Төмөр замаар холбоо, авто замаар холбоо гэдэг ийм томоохон зорилтуудыг 50 засгийн газраас бол одоо ач холбогдлоо гэж ажиллаж байгаа. Саяхан одоо сар гаруй өмнө Монгол улсын ерхий сайд ирж энэ одоо 2 бомб төр ажилласан. Бомб төр хийж байгаа энэ одоо төмөр замын ажил, энэ терминалын одоо ажлын гүйцэтгэлтэй танилцаад зохих одоо шийдвэрүүдийг одоо гаргаад явсан. Тийм учраас бид цаашдаа энэ бомбынхоо экспорт, импорт, энэ нэвтрэх чадварыг сайжруулах дээрсийн газар онцгой анхаараа ажиллаж байна. За дараагийн дугаарт бол аж үйлдвэрийн сэргэлтийн одоо бодлогыг баримтлан
бид шин сэргэлтийн хаан бодлогын хүрээнд бол ажиллаж байна. Бид ер нь одоо өөрсдөө импортлогч улсаас экспортлогч улс болъё гэдэг ийм томоохон зорилт тавьж байна. Эрчим хүчээ бид одоо импортоор авч байна. Баруун таван аймаг мөн манай аймгийн одоо баруун гурван сум уюу толгой компани үндсэндээ одоо гаднаас Оросын холбооны улс болон Хятад улсаас импортын одоо анг хэрлэн тоонот гэсэн одоо томоохон хоёр төслийг одоо тусгаад ингээд одоо хэрэгжүүлэхээр техник эдийн засгийн үндэслэлийг хийгээд одоо гүйцэтгэгчэн одоо сонгох гээд ингээд бас ажиллаж байна. Цаашдаа Монгол улсын ерөнхийлөгчийн санаачилгаар нэг тэрбум мод тарих ажлын хүрээнд ногоон байгууламжуудыг одоо нэмэгдүүлэх одоо томоохон ажлуудыг одоо хийхээр төлөвлөд ажиллаж байна. Хүнсний хангамжийг одоо сайжруулахаар одоо ерөнхийлөгчийн санаачилгаар улсын хурал саяхан одоо их хурлын тогтоол баталж хүнсний хангамжийг нэмэгдүүлэх аюулгүй байдлыг сайжруулах одоо тогтоол одоо батлан одоо цаашдаа ажиллаж байна. Мөн аж үйлдвэрийн сэргэлтийн хүрээнд бид олон жил одоо энэ өөрийнхөө баялагийг түүхийгээр нь одоо гаргаж ирсэн. Үүнийгээ өөрчилж бас боловсруулж нэми өртөг бий болох одоо зорилт тавин Өмнө Говь аймгийн хувьд одоо зис боловсруулах үйлдвэр энэ оюу толгойг түшиглэж мөн нүүрс баяжуулах үйлдвэр таван толгой ордыг түшиглэж одоо байгуулахаар бас энэ засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр шин сэргэлтийн бодлогын хүрээнд төлөвлөд бас ажиллаж байна. За мөн одоо хот хөдөөгийн одоо сэргэлтийн хүрээнд энэ дагуул хотуудыг бий болох орон нутгийн хотуудыг одоо хөгжүүлэх орон нутгийн чанартай тусгад хотыг бий болох талаар засгийн газраас онцгойлон анхаарч байна. Тухайлбал манай аймагт ихэд уул уурхай түшигэлсэн хам богд цогцсон сумдуудыг одоо хот болгож хүн ам ихээр суурьсан ийм бүс нутаг болох одоо зорилт тавин ажиллаж байна. Саяхан одоо Монгол улсын ерхий сайд Өмнө Говь аймагт ажиллахдаа хам богд хотыг одоо хот болгох ерхий төлөвлөгөөний дагуу одоо бүтээн байгуулалтын ажлыг эхлүүлэх энэ санамж бичгтээс талууд гарын үсэг зурсан. Эхний ээлжинд одоо оюу толгой компани 50 сая долларын хөрөнгө оруулалт хийж хам богд хотыг цаашдаа 30 мянган хүнтэй хот болгох дээр одоо бас хөрөнгө төсөв 50 одоо ажиллаж байна. Энэ дээр Монгол улсын засгийн газар оюу толгой компани орон нутаг одоо хамтарч ажиллана. За мөн үүнийг дагаа цогцсон сумын хөгжлийн ерхий төлөвлөгөөг бас Эрдэнэс таван толгой компани хөрөнгө оруулалтаар одоо хийж байна. Үүнийг дагаа цогцсон суманд одоо бас хот цааштай бий болох зэрэг одоо ийм томоохон ажлуудыг энэ хот өдөөгийн сэргэлт гэдэг энэ бодлогын хүрээнд бол хийж байна. Мөн одоо төрийн бүтээнжийн сэргэлтийн хүрээнд төрийн үйлчилгээг төргийн шуурхай болох авилга хэлэх хууль хүнд суртлыг халах төрийн үйлчилгээг цахимжуулах бодлогын хүрээнд одоо олон ажлуудыг одоо хийж байна. E-Mongolia гэдэг аппликейшнийг гаргаж бас иргэддээ төрийн үйлчилгээг шуурхай хүргэхэд бас онцгой анхааран ажиллаж байгааг та бүхэн мэдчихв хаа гэж бодож байна. Тэгэхээр эдийн засгаа сэргийх энэ одоо үйл ажиллагаагаа төсвөө нэмэгдүүлэхийн төлөө бол Монгол улсын засгийн газар ажиллаж байна. Аймаг орон нутгач ажиллаж байна. Та бүхэн ч бас өөр өөрийнхөө одоо үйл ажиллагааг сэргийхийн төлөө дур үрнэ бид одоо тодорхой арга хэмжээнүүдийг аван одоо ажиллаж байна. За энэ 7 хоногийн хувьд бол Монгол улсын их хурл завсарлага авж үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг одоо хийх хэсэг асуудлаар ард иргэдээс санал авах ажлыг бол орон даяар зохион байгуулж байгаа ийм одоо бас үйл явдалтай энэ чуулган маань бас давхцаж байна. Тэгээд Өмнө Говь аймгийнхаа иргэд сонгогчтой уулзч Монгол улсын үндсэн хуулинд тодорхой ямар өөрчлөлтүүдийг оруулах уу? Намуудын зүгээс ямар өөрчлөлтүүдийг ярьж байна уу гэдэг дээр бас танилцуулга хийгээд ингээ орон нутгтаа бас ажиллаж байна. За өнөөдрийн чуулга уулзалт бас тодорхой үр дүнтэй болох байх гэж бодож байгаа. За хамгийн нэгдүгээрт бол энэ Өмнө Говьын иргэд энд уул уурхайн үйл ажиллагаа явуулж байгаа энэ бүс нутгийн иргэд бол ажил орлоготой байх ёстой. Тийм учраас уул уурхайн аж ахуй эрхлэгч та бүхэн хамгийн одоо нэн тэргүүний ээлжинд энэ Өмнө Говь аймгийн иргэдийг одоо ажлын байраар хангах энэ тал дээр бас цааш та анхаарч ажиллах байхаа гэдэгт бас найдаж байгаа.
Хоёрдугаарт бол ханган нийлүүлэлтийн асуудал бол чухал. Энэ бүс нутгийн одоо ард иргэд, аж ахуй нэгжүүд, нөхөрлөл хоршоодын хийсэн одоо бүтээгдэхүүнийг таа бүхэн өөрийнхөө одоо ажилчдын ахуй хангалтанд авч цаашдаа орон нутгийг бодлогоор, бизнесээр нь дэмжиж ажиллах байхаа гэж бас найдаж байгаа. За мөн 3 дугаарт таа бүхэн энэ үйл ажиллагаа явуулж байгаа сум орон нутаг баг энэ аймгийн хаан өдөртлгүүдтэй арт иргэдтэй бас ойлголцож хамтран ажиллаж бас тодорхой дэмжлэг тусламж үзүүлж хөрөнгө оруулалтуудыг хийж энэ сум орон нутгийн одоо бүтээн байгуулалтанд хувь нэмэр оруулна байхаа гэж одоо найдаж байна. Тэгээ хамгийн сүүлд нь таа бүхэн бас уул уурхайн үйл ажиллагаа явуулахдаа энэ байгаль орчин энэ говийн одоо бүсийн эмзэг энэ байгаль орчныг бас хайрлан хамгаалж тийм ээ аль болохоор одоо байгаль орчинд ээлтэй гэр үйл ажиллагаагаа явуулж нөхөн сэргээлт дүүцүүлээ хамгаалах ажлыг бол одоо хийх энэ одоо ан амьтан энэ ногоон байгууламжийг нэмэгдүүлэх тал дээр та бүхэн бас онцгой анхаарч ажиллах байхаа гэж найдаж байгаа юм аа. За энэ бүгдийг одоо та бүхэн хийж орон нутгтайгаа ард иргэдтэйгээ хамтран одоо сайхан ажиллах юм бол хин хиний одоо ажил цаашаа амжилттай байж Монгол улсын маань одоо энэ төсөв орлого одоо нэмэгдэх юм сайхан таатай нөхцөл бүрдэх ёстой юм. Тэгэхээр хамтын ажиллагаа маш чухал. Нэг талаас одоо Монгол улсын засгийн газар нөгөө талаас аймаг орон нутгийн өдөртлгүүд ингээд уул уурхай эрхлэгч та бүхэн тэгээд малчид иргэд сумын одоо ард түмэн та бүхэн хамтарч ажилласнаар бол бидний үйл ажиллагаа сайхан цаашдаа улам одоо өргөжиж ингэж явах юм аа гэж ингэж боддог юм аа. Тэгээд өнөөдрийн энэ чуулганаас бас тодорхой ойлголцол тулгамдсан асуудлаа шийдэх, цаашдаа хамтарч ажиллах, орон нутгийн ард иргэдийг ажил орлоготой болох, хангамж нийлүүлэлтэнд авах ийм томоохон одоо бас шийдвэрүүд гарна гэдэгт бол миний би итгэж байгаа. Эндээс гарах одоо бодлого шийдвэр та бүхний санал хүсэлтийг бас засгийн газар болон их хурлын одоо хэмжээнд тавьж цаашдаа дэмжиж ажиллана гэдгээ та бүхэнд хэлье. Ингээд та бүхний ажилд нь амжилт хүсье. Чуулганы үйл ажиллагаа